За сайн байцгаана үзэгчдээ та бүхэндээ өнөөдөр миний хөргө ТV 10-аас та бүхэндээ бэлгэ өргөдөг зангиатай ярилцлага нэвтрүүлгийн удаагийн дугаар үзэгч та бүхэндээ хөрөхөд бэлэн болоод байна. За студид Монгол үндэсний арслан намын дарга цогт гэрэл иржээ. Танд өнөөдөр миний хөргө. Баярлалаа. Таны үзэгчд бас өнөөдөр миний хөргө. Сонгол ортод ажиллахтай гүйж байна. За ер нь завгүй л өндөө шүү дээ. Өдөр богинтоо л байна. За хоёлаа хамгийн дөрөнд ярилцлагыг хэлэхээс өмнө намынхан тухай мэдээлэл өгье. Танаа намын одоо үндсэн зарчим зорилго те юу? За Монгол үндэсний арчсан намын тулгуур гурван зарчим байдаг. Энэ бол үндэсний үзэл, арчсан үзэл, шударгасны үзэл гэсэн ийм гурван тулгуур гурван чулуутай. Үүсгэн байгуулагдаад 2006 оны одоо Их Монгол Улс байгуулагдсан 800 жилийн ойгоор байгуулагдсан. Гол чиглэл үндэсний үзэлтэй нам гэж үзэж болно. Үндэсний үзэл гэдэг бол өөрөө ерөөсөөр төр улсаа байгуулах үзэл юм. Төрөө одоо үндэсний үзлээрээ ард түмэн нягтарч хүчрэг төртөө болж иж бүс нутгийн орнууд дэлхийн ус орнуудтай хөгжиж чадах ийм хэмжээний одоо зохион байгуулж чадах хурдтай чадварлаг мэрэгжлийн ийм төртөө болох асуудал. Тэгээ энэ нь өөрөө үзэл санаагаар зангидагдаад тэр үзэл санаанд ард түмний одоо урайлнуудыг нэгтгэн нягтруулж чадах юм бол үйлдэл дэвшлийн манлай төрнөл гэсэн ийм л одоо зорилгот. За тэгэхээр хойлоо бас ямар ч тач За намын тухай мэдээллийг хүргэлээ. Тэгэхээр хоёулаа шууд одоо ярианд орё. За тэгэхээр өчигдөр хэрэгдийн нэлен дургуслыг хүргэсэн зүйл бол намуутын мөрийн хөтөлбөр байлаа. Амлалт байлаа. Тэ? Нэг нам нь 3 сая төгрөгийн цалинтай болгоно гэсэн нөгөөтгэн давж ирээд 5 сая болгоно гэдэг иргэд хүртэл хошин яриа гаргацсан байна. Унтаж яхад наадах чи хүртэл 800 сая төгрөг болцсон ч байх юм билүү гэдэг хошин яриа хүртэл гаргацсан байна. Тэгэхээр намуутын мөрийн хөтөлбөрийн хэрэгжилтэн талаар хоёулаа яри. За маш сонирхолтой зүйл байна. Би ер нь бол нөгөө өчигдөр устрын намууд аудит оо мөрийн хөтөлбөрүүдэд өгсөнтэй холбоотой мөрийн хөтөлбөр ярих байх гэдэг энэ бүх намуудын мөрийн хөтөлбөр гэдэг. А голлон ерөөсө сүүлийн оо 30 жил төр барьж байгаа Ардын нам, Арцсан нам хоёрыг сонгууль болгонд оруулж оо өргөн барьж исэн мөрийн хөтөлбөрүүдийг аваад ирсэн. Тэгээ тийм учраас хоёулаа сайхан баримттай тэдөөний оо сонгуульд энэ нам ингэж амлаад ингэж явж исаа гэдэг оо ярих юм. Өөрө асууж байгаа өчигдрийн тэр цалин одоо 5 сая хүргэх одоо өрх бүрийг л орон сууцтай болгох тийм хөнгөлтөө өрчлөгээгүй одоо хүүгүй энэ одоо орон сууцанд оруулна гэх. Тэгээ энэ бол улс төрийн одоо солиорлогч ойлгож байна. Ер нь хошин шог юм да. Тэгээ одоо ер нь өөр юм юу ярихэд ярих чимгүй болчихсон учраас би бол харин ер нь Ардын нам Арцсан нам хоёрын энэ удаагийн сонгуулийн мөрийн хөтөлбөр бол ерөөс коронавирус л байх гэж бодож байгаа. Өөр ярих юм байхгүй болчихсон энэ хоёр нам. Нэг нь бол одоо коронавирусыг маш сайн одоо зогсооч чадчихжээ, сайн арга хэмжээ хийж байна. А нөгөөх нь бол энэ одоо маш буруу хийж байна, тэх байсан, ингэх байсан, энэ гаднаас ирэх усууд авчрах байсан, эсвэл авчрах ёсгүй одоо авчрахгүй байсан чинь 10 одоо юутай одоо ийм халдвар авсан хүнтэй уулзтаач гэдэг юм. Нэг иймэрхүү төвшний байхаас биш өөрөөр улс орны хэмжээний одоо энэ улс орны хөгжлийг шинэ төвшөнд гаргачих ийм мөрийн хөтөлбөр байх боломж ч байхгүй. Хоёрдугаар тэрэлжчихгүй одоо амлж болно. Амлсан тэр нь худлаа гэдэг нь ард түмэн одоо 3 удаа Ардын нам 4 удаа санал өглөө шүү. Тэгэхээр эн чинь одоо итгэж болдог бол үнэхээр итгээд эргэлзээд дахиж итгээд тий. Үнэхээр хөлихтүүлж одоо хансна л да. Тийм учраас мөрөө хөтлөр зохиоход энэ хоёр намд их хэцүү байна. Тэгэхээр би бол бас ойлгож байна. Би залуу сүүлийн 3-4 удаагийн сонгуулийг ер нь харлаа үзлээ санал өглөө. Тэгэхээр яг 1990 оноос хойш сонголт өрсөлдөж байгаа намуутын мөрийн хөтөлбөр дээр яг өнөөдрийг шиг эдийн засгийн талгаатай тийм иргэдэд одоо их их хэмжээний мөнгө амлсан ийм амлалтууд юу анханасаа байв уу сүүлийн үед л одоо ийм амлалтууд орж ирв яг 90 оны анхны сонгуулиараа ямар мөрийн хөтөлбөрийг боловсруулж юу өргөн барьж ирсэн юм болов. За 92 оны мөрийн хөтөлбөр бол ер нь 92 оны сонгуулиас эхлэв. Тэгвэл яг ардсан шинэ үндсэн хуультай болчихоо 92 оны сонгуул бай. За дараагийнх нь 96 оных гэх. Тэгэхээр энэ хөтөлбөр болгонд байсан зүйлс бол ер нь үйлдвэржилтийг дорн даяар үйлдвэржүүлэх ийм хөтөлбөрүүд бол байнга байсан. За өнөөдрийн нөгөө яриад байгаа энэ 5 дугаар цэрэглэх станц шүү дээ.
одоо өнгөрсөн сонгуулиар ч ирсэн энэ удаач яриадлын энэ 5 дугаар цахилгаан станц бол тэр 92 оны мөрө хөтөлбөртөл байсан одоо хөтөлбөр. За одоо асуутын мөнгөний орд гэл бахан шүүглээ шүү дээ. Саяхан энэ баян үлгийн ард хүмүүс бол бүгд мэдчих. Сонгуул болгонд л энэ ордыг л одоо ашиглалтанд оруулаад ерөөсөө бүжгүүлээд ингээд мөрч химшиг ярьдаг. Дархны төмөрлөгийн үйлдвэр бай. Бас одоо дархны төмөрлөгийн үйлдвэрийг одоо иж үрэн цогцоор нь хөгжүүлээд энэ арамтур одоо төмрийн хэрэгцээ бүх юм дотоодоос ангачих. Энэ хөтөлбөр бол 92 96 оны хөтөлбөрүүдэд л байсан. Энд чинь би одоо 28 жилийн өмнөх юм ярьж байна. 24 жилийн өмнө ийм байсан. Бүгд л байсан. За энэ одоо Алтан Булгын замын үеийг холбосон гой замтай болох өнөөдөр энэ дахны зам мөн биш. Энэ чинь ерөөсөө л одоо тэр үеэс л байсан зүйлсүүд байхгүй юу? За тэгээд энэ сүүлийн үеийн одоо чи бол гурван сонгуул гэж байна. Магадгүй гурван сонгуул гэдэг чинь за 2008 оны сонгуульд бол чи идэвхтэй оролцсон байх. Гэж үуч. 2008 оны сонгуул бол бас л Ардын нам хамтдаа ялна гээл орсон. За яг тэнд биш үү? Миний саяны хилдэг энэ цахилгаан станцууд барих байсан. Агаарын бохирдлыг бууруулах байсан, тэ? За одоо энэ гэр хорол одоо ер нь айл өрхүүдийг бол ер нь бүхэлд нь одоо цахилгаанаар хангах юм байсан. Нөгөө төмөрлөгийн үйлдвэрийг тэ зэс хайлуулах үйлдвэрийг одоо хөгжүүлэх байсан. Аймаг болгонд одоо энэ жижиг дунд үйлдвэрийн чиглэлээр одоо байр барьж өгөх бөр одоо ер нь үйлдвэрлэл явуулах байр савын нэр нь бэлэн болгоод за цалин мөнгийг одоо ингээд өсгөх юм одоо бүгд байсан. За 2004 оны сонгуулиар Ардын Арцсан нам нөгөө сая төгрөг амлаад Ардын нам сая 500 мянган төгрөг тэгш 10 мянган төгрөг хүүхдийн 10 мянган. За 2008 оны тэр одоо чиний ордог сонгуульд чинь Ардын нам Арцсан нам сая төгрөг амлаад Ардын нам сая 500 мянган төгрөг амлаад тэгээ тэр чинь өнөөдрийн одоо өчигдрийн тэр 3 сая 5 сая руу авчиж байгаа байхгүй. Өөрсдөө ичиж байгаа ч гэсэн өөр арга байдгүй юм байна. Ингээ амлалт юм байна. Тэгэхээр сонгогчид эргэлздэг ч гэсэн шоолдох ч гэсэн ерөнхийдөө энэ мас бас магадгүй гэж боддгийм байна. Магадгүй нэрийг тэгчих шиг илүүгээд ингээд өгчт юм байна. Тэгээ тэр чинь явж явсаар байгаа сүйдээ за бүр жаахан нэмэгдүүлдэй юм ахэд валютын ханшийн унаал 2 дахин 3 дахин унаал тэгэл эн чинь юу ч байхгүй зүгээр хоосон яриа болчихдог байхгүй хоос үлгэр болчих. Тэгэхээр энэ хөтөлбөрүүд бүгд байсан чи тухайлан асуух юм бол тэгээд өнөөдрийн байдлаар одоо чиний сайхан оюутан байх үед чинь ламлж исэн та нар бол залуучууд юу гэж бодож исэн бэхээр туул ол сэлбийн голоод агаад аюугүй гоё ажилж үлчлээ нэх гоё юм даа. Гадуур нэг гадныхаа орнуудад гардаг шиг кино мөр тэр шиг ингээд залуучууд зугаалаа дугуугаар тоглоод ингээд ерөөсөө гол дагаад л ингээд цэцэрлэг төрөө хөөхөд өгшүүл бүжигнал байж ах юм бодсон. Хот чинь сайхан цэнгэг утаагүй төгжрөлгүй те байх юм чинь бодсон баг. Тэгс. Байхгүй байхгүй. Бүгд байхгүй. Тэгэхээр үндсэндээ итгэ итгэгээд ирсэйл бол ард түмэнд итгэл алдсан байна. Бага. Ер нь бол мөрийн хөтөлбөрний эдийн засгийн талгаатай хууль зөрчсөн байвал уг нь сонгуульд оруулахгүй байх ёстой байдаг. Тэг, сонгуулийн хуулиар ингэж болно, тэгж болохгүй гэдэг эн чинь ер нь тэр 2008 оны амлалтаас хойш нэлээ юм хаадаг, төвчдөг болцсон. Гэхдээ энэ өөрө бас их хоёр талтай. Устрын намууд байна шүү дээ. Амлалт байх шээ. Амлаа тэргээ биелэхгүй бол хариуцлах хүлээдэг ийм байхгүй бол одоо сонгуулийн мөрийн хөтөлбөр гэж ингээд нэг юм хаосан юм болж байгаа байхгүй. Дандаа одоо тэрийг анхаарна, тэр чиглэлд одоо эрмэлзэж ажиллана тэ ийм эрхцүү орчин бүрдүүлэн энэ чиглэлд одоо бодлого боловсруулна гэдэг юм тэ. Тэгээ тэр чинь эргээд тооцч болохгүй, хянаж болохгүй, үрдэн дүгнэж болохгүй нэг ийм хоосон хуурай юм болоод. Тэгэхээр аудитын газар руу одоо намууд бас тэгж өгч байгаа байх л та. Тэгээ тэнд өгсөн юм хууль ёсны юм нь нарийн ширхэг маягуул тавиагүй, энэ 5 сая маяг тавиагүй баг. Тавьжгүй одоо тэрийг харагдах шээ. А ерөнхийдөө бид нар энэ чиглэлд ажиллаж байгаа гэдэг ингээд бас хариуцлага тооцохгүй амлалтуудыг зүгээр л ингээд чиглэлтэй ярьж шээ. Телевизүүдээр тийм өөрийн одоо тэглээд өгч чинь зээл юуг ин тед болох чинь орон сууцнд ингээд оруулах чинь. Ийм ба. Тэгэхээр хариуцлага тооцдог байх нь л чухал байна. Илүүтэй.
улс орны хөгжүүлэлт гэж байгаа юм чинь тийм мөлис юм байж болохгүй шүү дээ. Маш топ тодорхой амжилтууд аваад энийг хэрхэн яаж хэрэгжүүлэх юм? Хэн хийх гэж байна? Яаж хийх гэж байна? Ингээл амлдаг байх. Би бол илүүтэй ийм юм анхаарч одоо за улс төрчийн хувьд би анхаарч байгаа нэхээсээ ч илүү ер нь манай эвслийн хүрээнд бүгдээрээ ярьж байгаа юм бол яавал мөрийн хөтөлбөр хэрэгждэг ийм одоо төрийн байгууллагатай төрийн үйл ажиллагаатай ийм болох юм бэ гэдэг. Тэгэхээр Ардын нам гоё хөтөлбөр боловсруулж болно. Арчсан нам гоё хөтөлбөр боловсруулж болно. Гэхдээ энэ хөтөлбөр нь хэрэгжихгүй байгаа үндсийн шалтгаан нь өөрөө ерөөсөө энэ нүсэр бүтц тийм ээ. Олон одоо 180 мянган гишүүнтэй гэлээ шүү дээ. Энэ үеийн нам чи 180 мянган, за Ардын нам бол бараг 200 мянган гишүүнтэй. Тэгэхээр эн чинь өөрөө энэ Ардын намын 200 мянган гишүүний за нэг 10%, нэг 20 мянган гишүүнийг ажилтай орлоготой байх мөн үү? Тэр 20 мянган гишүүнд одоо жижиг дунд үйлдвэрээс дэмжлэг үзүүлэхтэй тэр улсуудыг дэмжих ийм л хөтөлбөр болж хүрээд байгаа хгүй. Тэр улсуудын орлого ашиг нэмэх, тэр улсуудад тендер олго, тэр улсуудад газар тусгай зөвшөөрөл олгодог юм. Тэр улсуудыг төрийн одоо энэ ажил албанд бүтсэн бүх байгууллагуудад ажилуулах тухай ийм хөтөлбөр. За тэгэнгүүт Арсын нам гарахаараа яах юм? Арсын нам гарвал тэнд байгаа 20 мянган хүний солиод өөрийнхөө 20 мянган хүний оруулаад тэднийг ажилтай цалинтай орлоготой байх, тэднийг дамжуулж миний саяны хэлсэн бүх ажлыг хийх, тэднийг дамжуулж нэг жижиг дунд одоо юу гэдэг нь дэмжлэг халамж юм авах тухай ийм л хөтөлбөрүүд болж хараад байгаа хөө. Энэ нөөрэө нөгөө олон гишүүнчлэлтэй байгаагийн энэ одоо зовлон юм. Тэгэхээр чи бод одоо Ардын нам ингээд за яг хөө тэр чинь ялгаагүй монгол хүмүүс гэж бодчих. Жижиг дунд үйлдвэрийн одоо сангаас зээл аваад өөр бусад 29 сан ба шүү. Эднэрээс тэтгэлж байгаа. Энэ намууд л тэтгэлж. Тэгэхээр тэд нар ингээд амьдрал ахуй дээшлээ дэгжээ явгаа гэж бодъё л д. Гэтэл дараагийн нам чинь гарч ирээд тэрний дараагийн сонгуул өрсөлдөх улсууд нь энэ намынхан багхгүй нөгөө сая төр байсан. Тэгэхээр эднэрийг яах вэ? Хавчин, гадуурхан, мөшгөн, мөрдөн, за шахан, унган, бизнесийн унгаар. Тэгээ унагчаар нөгөө эднэрийг дэмжсэний хэрэг ерөөсөй байхгүй болчих. Яг тэрнтэй адилхан Ардын нам нь гарч ирээд дараагийн Арцсан нам ингэн гэдэг энэ хоёр намын хоорондын одоо зодоонд Монголын бүх баялаг энэ 30 жил, энэ 30 тэрбум доллар чинь зүгээр одоо хоосон цаас болоод байхгүй болчих. Баялаг одоо юу хийж бүтээ? Хэдэн том үзий барив? Нөгөө мөрийн хөтөлбөрт болгонд байсан мөрийн хөтөлбөр байна уу? Залуучуудын соёл урлагийн маш том одоо entertainment хийдэг гоё одоо шоу хийдэг концертын залтаа болгоно гэвэл нам болгоно л ярьдаг байна уу? Байхгүй. Тийм бол одоо түүхийн үзийчгүй сууж шээ. Доторх эд үзмрүүдийн соль чолоо зархын дараа тулгайлахын тулгайлаа ингээд дуусчих шиг байна. Нөгөө олон үйлдвэрүүд байна гэсэн хаа байна. Байхгүй. Тэгэхээр эн чинь юу болж ийнэ гэхээр ерөөсөн Монголын хөрөнгө мөнгө бол энэ хоёр намын хоорондын зодоонд яваад өнгөрч байна. 330 одоо энэ хэвэл манай телевизээр одоо ингээ харж байгаа хөдөө орон нутгийн үзэгчид 330 сум чинь хоорондоо хөвжил дэвшлэр оролдох хэвээр. Тэг хэвээр. Тийм үү. За Төв аймгийн Баянжин дүм сум, энэ Төв аймгийн сумуудтай. Дараа нь одоо Булган аймгийн одоо Дашинжилэн Баян нуртай тий. Ишиг өндөртөө өрсөлдөх шүү дээ. Тэгээд одоо Баян үлгийн Дорндын сумдуудтай өрсөлдөх гэтэл тийм биш. Яаж тухайн сумдаа Ардын намын дээрээ ялах вэ? Арчс намынхыг яаж энэ Ардын намыг унах уу гэдэг нь бүх хөрөнгө хүч, оюун санаа, бодол бодлого явж ш. Тэгэхээр энэ өөрөө буруу учраас энийг шинжлэхийн тулд шинэ нэвсэл одоо зорж ийнэ гэж ингэж ойлгох. Хэрвээ тэгээд ард түмэн цул болоод ард түмэн цул болох юм бол энэ бодлогуудыг бол одоо доктортой хэрэгжүүлэх болцоод Ардын намын бодлогоч явах болцоод Арчс намын бодлогоч явах болцоод өнөөдрийн ийм бүтэс нүсэр бүтэс энэ үгэлэн идэж уудаг хийрсэн намчирсан энэ орчинд бол Монгол улс өвчгөө. Тэр нь батлаад. Таны ярианаас ойлгоход бол зөвхөн намуудын тэр хоёр намын мөрийн хөтөлбөр бол 3 сая иргэний ирэх ашиг гэхээс илүүтэйгээр тухайн намын гишүүд тэгэхээр аз таар бол зарим нэг нь ажилтаа болж байна, зарим нэг нь мөнгөтэй болж байна, зарим нэг нь
хөрөнгө хурааж байна. Зөвхөн мөрийн хөтөлбөр бол хэдхэн үн зориулсан зүйлтэй гэдэг зүйлийг ярьж байна. Тэгэхээр хамгийн гол нь эвслэлийн үед бас яаж хийх юм бэ? Гараад өөрсдийн өмнөг те тавьдаг. За нөгөөний хідэн гişүүдтэй бас л одоо нөгөө мөрийн хөтөлбөр зорьсон юм байх юм уу? Гэж бац хардчихна. Эвсэл бол ийм сая би 200,000 хүний тухай ярьлаа шүү дээ. Эдгээр чинь 20,000 төрийн дээрэмтгэл бэлтцээ айрын бэлтчид байгаа асуудал багхгүй. Энэ хоёр нам чинь. А бид нар бол үгүй ээ. Бид нар шилдэг зуутаа л гаргаж ил одоо бодлого боловсруулж оролцсон. За энэний цаана тэргүүний мянгат байна. Тэргүүний мянгат. Өөрөөр хэлбэл бидний бодлогыг одоо газар газар өдрөдөө явуучих хэмжээ, ийм менежментийн хэмжээний тэргүүний мянгаттай л байна. Бус нь бүгд дэмжигчд. Тийм учраас энэ бүх төрийн одоо тэр ачаа энэ ардын амарчсан нам 220-д ингэ сольж холиод байгаа тэр 20,000 хүн биш. Энэ 20,000 хүнийг бол бид солихгүйгээр цэвэр одоо төрийн албаны зөвлөлдөөсөн төрийн албаныхаа шугамаар мэрэгдсэн чадварлаг усууд нь ажиллах хэвээр гэж байгаа. Энэ хоёр маш ялгаат. Ардын амарчсан нам хоёр ялах юм бол төрийн дээрэмдэд нүүлгээд Ардын нам бол цагаан байшин руугаа оруулцдаг. Арцсан нам бол байнгын юм чи хаа амиг ингээд тараагаа зүгээр нам хавараа ингээд задгаа мөнгө шиг зарж ш. Тэгвэл бид тэгж болохгүй. Төрийн албаараа вэ? Бид нар энэ боловсруулсан мөрийн хөтөлбөртөө цэгч чудрагаар зөвхөн одоо бодлого хэрэгжүүлэх юм л одоо үйл ажиллагаа явуулна гэж байна. Энэ хоёр бол төсөөр ш. Төрийн дээрэмд. Төрийн чи одоо зайдгэнж ш. Энэ хоньны ганц морь шиг ерөөсө талхисаар агаад нуруугийн аваад одоо ерөөсө ээлжиж талхитдаг нэг ийм л айл ирэх хүмүүд нэг талхитдаг даад нэг иймэрхүү болгочих таар ингэж ерөөсө болохгүй. Сүүнд ямар нэг юм тусахад бол ийддэг тий. Тэгэхээр мэдээж хуугаар нь сольжөөж төрийн ажил явах юм шүү. Тэгвэл та солихгүй гэж байна. 20,000 төрийн албаагч тий 20,000 төр ажилчдыг солихгүй гэж байна. А та энэ зориг нэгдэхгүй бол яах вэ? Хоронд зөрчилдүүл явах. Улс их хөрний ерх ашиг хонч нүлдчих гээд үүдэг. Зөрчилдөн гэдэг нь одоо эвсэл дотроо нөө. Эвсэл дотор зөрчилдөхгүй. А өөрөө нөгөө байгаль том бүтцтэй зөрчилдөх байх гэж байна шүү дээ. Тэгэхээр бид нарыг хийх юм бол энэ улсуудыг намчрахлаас нь салгана. Өөрөөр хэлбэл төрийн албанд байгаа хүмүүсийг ардын намын барьцаанаас чөлөөлнө. Ардсан намын барьцаанаас чөлөөлнө. Яа чи хүүгээр орлоо анхны өргөн барих хууль болов шүү дээ. Улс төрийн бүх намуудыг татан буулга. Ерөөс. Татан буулгаад цэвэр одоо бодлогын намууд болж дахиж парламент дотроос улс төрийн намууд бүрдэх ёстой. Тэгээд энэ дотор бол төрийн албаныхан бүгд одоо намгүй болж хилөөлөгдөд дахиж одоо үнэхээр улс төрөөр явах зорилготой усуд бол улс төрөөр яв. А дээрэс нь бид нар улс төрийн албан тушаал гэдгийг ил тод яг хөөрчлөө зарлчин. За ийм одоо юу гэдэг юм 500 албан тушаал бол улс төрийн албан тушаал. Энд улс төрийн албаа хий сонгууль өөрчлөгдсөн бол тэд нар бас ажил албаа чөлөөлөгд. А тэрнээс жирийн одоо энэ одоо дунд тушаалыг гэдэг юм уу төрийн одоо ноён нуруу болсон те төрийг чирж явдаг энэ улс орныг чирж явдаг мэрэгжлийн улсуудыг ингэж одоо 2 жил тутам холцолдог энэ заваа юм одоо болох ёстой. Ерөөсөө нам энэ төрийн алба солигддаг юм чирээс бүтсээс эхлээд тамга тэмдэг цаастаа ноцолдол тэгээ нөгөө 20,000 хүн 200,000 хүн чинь бүгд төсчээ дотроо бүлэг фракцаараа булаацалцсаар гад үндсэндээ дусчихсан ш. Тэгээ дараасан 3 сонгуул байдаг. Энэ улс орн бол ерөөсөө бизнес тогтвортой хөгжих нөгөө иргэний нийгэм байгуулах энэ бүгд хутлаа бас. Энэ бүгд үтэхгүй байхгүй. Энэ талар бол одоо зүгээр хэдэн өдрийн цуврал одоо лекц үншүүлж. Би ер нь 4-р сарын 6-наас энэ Монголын нийгмийг тавьсан онш яагаад хөгжихгүй байгаа. Дээрэс нь яаж одоо хөгжих юм бэ гэдэг талаар цуврал лекцийг орондоо ярьна гэж. Иргэдийн дунд хүлээлт өгсөн зүйл бол за айл нам нь ямар мөрийн хөтөлбөр боловсруулаад ард түмэндээ танилцуулах нь вэ гэдэг хүлээлт бол нэлээд хүлээлттэй байсан тийм. Өчигдөр бол эхнээсээ бол тодорхой болж байгаа шиг байна. Энэ дундаас би бол энэ зогсож байгаа дөрвөн үнийг л попрох бах, популист тийм авир цан гарах баха гэж бодож ирсэн. За. Гэхдээ юу гэд нэрлэн хамаа алга. Ер нь популист улс төрч гэдэг чинь
эрх баярад худлаа яриад эрх барьж байгаа мөртлөө худлаа яриад байгаа усуд тийш үг нь популист гэдэг шүү дээ. Манайх ингээд нөгөө гадна гэдэг юм уу те цөөнх байгаад энэ нийгмийн болох болохгүй ярьж байгаа усуудаа популист гэдэг. Би бол харж байгаа энэ дөрөв гэ одоо бид дөрөв за хэдүүлээ харъя. За Жаргал сайхан гэдэг хүн байна. Энэ хүн ард түмнээ $300 цалинтай болгоно гэдэг. Тэр 96 оны сонгуулиар ярьж ирсэн. Хэн ч итгээгүй. Энэ солиотой өвчтэй солиотой юм ярьдаг нөхөр. Өнөөдөр яг л нэг $300 л одоо орлоготой болж байна. Өөрөөр хэлбэл 96 онд Жаргал сайхныхаар явсан бол өнөөдөр 2000 он хүртэл $300 орлоготой биш. Тэр үед юм уу одоо нэг 2000 оны үед мөн үү? Бараг одоо $300 орлоготой болчих байсан байна. Үзэж болох уу? Энэ хүн хөдөлмөрийг шүтдэг хүн. Хүн бүрийг ажиллах хин. Энэ залуучуудыг энэ одоо залгар назгаа деми хотлаад цаас дипломны хойноос өөцөлдсөн ажил хийдэг арих ууж баар хийсэн энэ имийг өөрсдөө гэж ярьдаг ус. Энэ буруу биш шүү дээ. Одоо бол бүр цөсрөнгөө барна гэдэг шиг үзээд явж дээ. За Батсандан гишүүн. Батсандан гишүүн бол 10 хэдэн жил энэ гудамд энэ нийгмийн болохгүй байгаа зүйлийг хийж исэн. Өнөөдөр бол илүү системчлэгдсэн байна. Илүү цэгцтэй болсон байна. Оншоо зөв тавьсан байна. За бидний одоо юу гэдэг хамтын энэ тавьж байгаа онш ч гэсэн ер нь бол нийгмийн болох болохгүй байгаа. Онш зөв тавьчихээж өвчнөөс эдгэн мөн үү? Тийм ба. За манай Отгон Баатар гэж юм. Эрч хүч, бөөн эрч хүч, сайхан одоо төрмөл одоо ийм ухаан байна. Энэ залууд хий бүтээ ихсэн маш том мөрөмсөд их том зорилго байна. Маш холын одоо зорилго байна. Энэ залууг одоо хэд залуухан байна, хүүхдэр ээ мө бацаа мацаан гэлээ. Энэ хүнээс чинь залуу байхад энэ баяр цаг сайхан бэлэг энэ чинь гişүүн болцсон. Цайд болцсон явсан шүү дээ. Тий. Энэ хүний насан дээр ерөнхий сайд болж исэн олон оронд одоо тийм усуд байна. Тэгэхээр энэ олон усуд байна. За манай би бол энд илүүтэй одоо юу гэдэг юм яаж одоо энэ олон намуудыг одоо хамтарч ажиллах уу? Яаж нийгмээ зөв оншиж энэ одоо бүгшэрсэн гэдэг юм уу? 30 жил бэхлэгдсэн энэ авилгын хан хэрийг нураах вэ гэдэг дээр зөвхөн манай авсэл гэлтгүй бүх улс төрийн хүчинд одоо хэлж ярьч те арга замын ярьж явж байна. Бүгд энийг ойлгох хэрэгтэй. Энийг ойлгох нь чухал. Би эндээс харин яг одоо өнөөдөр арлсан нам нь 3 сая нөгөө нам нь 5 сая төгрөг амлаж ирснээс илүү би та хэдийг л зүгээр нэг өглөө сонгуулийн дараа нэг иргэн 10 сая төгрөг өгчөх болов уу? Иймэрхүү амлалт өгөх болон мөрийн хөтөлбөрт ингэж тусгах болов уу гэж бодож ирсэн. Гэтэл тийм байгаагүй. Авилга албан тушаалх хууль зөрчсөн бол өнөөдөр тэр хүмүүсийн хөрөнгө мөнгөд нь хариуцлага тооцоож гадаад байгаа мөнгөдийг эргүүлэн оруулж ирээд ард түмнийхээ амьдралыг сайжруулна гэдэг шал эрс тэрс бодож байгааг үзүүлэх амлаад бас мөрөө хөтөлбөрөд тусгсан байна л та. Бид нар тийм цалин малин амлахгүй. Ер нь бол $1,000 болох бол асуудал биш. Энийний арга замын мэдж байгааг бид нар энэ ерөөсөө энийг одоо хэлсэн шүү дээ энэ хөтөлбөр тавьсан сайхан хөтөлбөр бодлого явдггүй энэ юмнаас эхлээс хали бүгд тэгээ явдаг болгоё бодлого хэрэгждэг болгоё энэ мөрөөдөл биелдэг болмоор шүү дээ яриа дуустдаг байх хэрэгтэй хөө ажил эхэлдэг байх хэрэгтэй эхэлдэг юм ерөөс алга шүү дээ тийм баа тэгэхээр бид нар оншоо зөв тогтоосон тулд энэ авилгын том хаан хэрэм энэ царцсан гин зогсоодгүй энэ худал хурамг имийг бүгдийг цэвэрлээд тэгээд энэ хөтөлбөрүүдийг хэрэгжилдэг бол а хэрэгжилтэнд нь ардын намхын ч бидэнд хэрэгтэй ас намхын ч хэрэгтэй олон мянган усуу тэнд энэ буруу замаар төрөлдөө юуд энэ эвсэл гэдэг чинь үнэндээ бол бид дөрөв одоо нам намынхаа хэдэн хүнтэй хийхтэй даа шүү энэ Монголын ард түмний захиалга 900-ны дуудлага гэж болох 900-ны дуудлага энэ бол ард түм бүгд хамтдаа ардын намынхантайгаа хамт арчсан намынхантайгаа хамт энэ болохгүй үтгээгөө өөрчлөөд энэ шин төвшөнд гарч өөрсдөө шинжлэх тухай асуудал. Энэ бол нийгмийн захиалга. Дэвшилтэд бүхний одоо бодох ёстой 30 жил боллоо. 30 жил яваад юун төрөв? Энэ 30 жилээрээ дахиж одоо замнах сонирхол байна уу гэхэд ардын намын 100 гишүүний 99 нь үгүй гэж хэлнэ. Тэгвэл яах вэ?
Тэгвэл шинэ 30 жилийн төлөө ирж байгаа 30 жилийг бид нэр өөрөөр харж өөрөөр зохиож өөрөөр амьдрах шүү дээ. Шинэ хандлагыг бий болгоод шинэ дэг журмыг бий болгоод энэ улс орнд энэ замаар бол хол явахгүй ойлгомжтой болчихлоо. Ер нь шилдэг сайн улс төрч гэж ямар хүнийг хэлэх вэ? Сошиалд бол одоогийн Монгол улсын ирг гэсэд Монгол ардын аман дарга хөрс үхийг бол нэлээд шудраг сайн улс төрчөө гэдэг зүйлийг ярьж ин л та. Тэгэхээр жинхэнэ улс төрч гэж таны бодлоор те энэ улс төрийн тоогонд олон жил буцалсан үеийн үед та юу гэж хардаг? Би хөрс үхийг маш сайн улс төрч гэж үзсэн. Жинхэнэ улс төрч, сайн улс төрч. А гагцгүй энэ намынх нь бүтэц тогтолцоо байна шүү дээ. Энэ хуучны одоо коммунист тоталитар бүтэц байна шүү дээ. Ардын намд тэр арчсан намд сайхан залуучууд байна шүү дээ. Одоо өнөөдөр нүрээ хийгээл цагаан сарын хөөрөл дайлын шиг амар жиргалаар гоёол наадмар өмсдөг одоо гоёлын тэрлэг шиг нарын туяагаар гоёод байж шээ ардын нам арчсан нам өөр арга байхгүй болсон баг. А эдгэр чинь аль алийн сайн ус төр. Агчуу энэ коммунист бүтцтэй энэ тогтолцоо байна шүү дээ. Энэ зах зээлийн нийгэм энэ манайх шиг энэ жижиг орны хөгжилд бол хамгийн том чиргүүл. Хамгийн том чиргүүл болчиход байхгүй юу? Хэрвээ сайн улс төрч байгаад чиргүүлээ сайн чирээ явж байвал 2016 оны мөрөөдөл хөтөлбөрөө төгс төгөл төр биелүүлсэн байх ёстой байх гэж би бас асуух гээд байна л та. А дийлэхгүй. Дийлэхгүй. Ямар ч сайн улс төрч байгаад энэ ардын намын дотоод одоо бид нар нэг шударга улсын хонгилын тухай ярьсан нийгэмд чинь их очиод байгаа шүү. Тэгэхээр энэ хоёр нам чи өөрөө 90 оноос ингээд барьцсан хоорондоо эвлдэггүй дотор дотроо юм шударга улсын тус тустай хонгилууд байхгүй. Тэр олон шударга улсын хонгилууд багнуудын хооронд яаж холбох юм? Энэ холбогдохгүй. Энэ чинь хөнгө мөнгөөр одоо ураг төрлөөр хэлхилцсэн харилцсан нээлттэй энэ маш хэцүү одоо болчихсон гэсэн. Энийг бид нар ерөөсөө энэ хоёр намаас татгалзаж байж нэг удаа одоо бид нар чинь тэмцээнд ороход нэг заминд нь гэдэг тийм аль алийн заминд ч ухаарах боломжийг олох. Тэгвэл энэ хоёр чинь оддын өвчнөр өвчлөөд тэгсэн. Чаддаг ч юм байхгүй худлаал хашигчаад л бөмбөг аваад л бүгэд идэх байхгүй оруул чадахгүй үсэрч чадахгүй тий. Тэгэл нэг л хоорондоо ноцолцсон ийм л юм байхгүй. Энэ бүтэхгүй энэ бол өөрөө онолтой. Ерөөсөө онлороо ч энэ бүтэхгүй бид нар нэг намын одоо төрийн дээр гарсан намын тогтолцооноос салъя гэж 90 он төвсгөл хийсэн шүү дээ Монголд. Тэгвэл төрийн дээр чинь нэг биш энэ 2-2 бүр том нам гараад суучихэд тахгүй. Тэгэхээр бид нар 90 оны хувьсгалыг хувьсгалтай энэ тэнцвэр тэрнээс давсан одоо хувьсгал хийж энэ хоёрыг дийлэх давхгүй бол энэ хоёр чинь үндсэндээ ингээ Монголын нийгмийг зүгээр л одоо энэ аалзны авилгын торонд бүхэлд нь идчихлээ шин. Энэ улс орн живлээ. Энэ хооронд юу хийдэг? Яг энэ чигээр нь байгаад ах юм уу худлаач, хулгайч нар хожино, хужаа нар хожино. Ягаад тэгэхэр намгүй байдаг вэхгүй? Ойлгож байна. Жирийн Монгол хүн, жирийн бизнес эрхэлж байгаа хүн, жирийн Монгол иргэд жирийн одоо нэг иргэний нийгмийн байгууллага энэ хооронд одоо соёолох ямар ч боломж байхгүй. Энэ өөрөө онлороо тийм юм. Хэрвээ мөрийн хөтөлбөрөө Монгол Ардын намын нэг албан тушаалтай Монгол Ардын намын баха мөрийн хөтөлбөр нь 60% биелэлтэйгээд бас нэг хэвлэлийн урал хийгээд нэлээд бас шүүмжилт агуулж байгаа тухай үүтэй. Тэгэхээр мөрийн хөтөлбөрөө ямар ч байсан одоо тий олон дүмэн танилцуулаад за улсын хурал 4 жил цугтаа биелүүлээгүй тохиолдолд юу яах вэ? Эвслийн тухайд бас яг энэ алдаа дутагдлыг гаргавал яах вэ? Таад өөрсдөө тарах уу? А ер нь тийм хариуцлагын манай мөрийн хөтөлбөрт байгаа. Мөрийн хөтөлбөрөө биелүүлэхгүй намыг татан болгодог вэ? Ерөөс. Гэсэн ийм заалт явж байгаа. Тэгээд энэ бол илүү нэг хууль зүйн асуудал та. Нэрхцүү ийм орчныг бий болгох хэрэгтэй. Одоо ардын нам чинь тайлгнаа баг манай мөрийн хөтөлбөр 83% биелэлтэй байна ч гэлээ. Ийм юм ярьчихил. Тэгвэл 83 гэдэг чи юу юм бэ? Тэ? 83 нь одоо юугаа 83? 83 биелчихэд юм. Хоол хийгээд магадгүй хоол хийнэгээд тэрний хоол ихээр чи мах гурил энэ төр байна үү гэдэг тийм давс мавс гээл одоо сонгино бүгд орн тийм хэч нэг гол юм нь мах нь гурил нь байхгүй зүгээр 83% нь ус байвал яах вэ? Тэгээ яг тэрэн шиг
Нөгөө төмөр замууд байна. Шинэ хөрөнгийн төмөр зам байхгүй. Тавтлогоо төмөр зам байна уу? Байхгүй. Тавдугаар сахилгын станц байна уу? Байхгүй. Нөгөө улаан цав одоо цагаан суурь Эрдэнтийн зис айлуулах үйлдвэр барина гэсэн байна уу? Байхгүй. Аль аль нь байхгүй. Тэгвэл гол гол юм байхгүй болохоор наа чи махчгүй, гурилчгүй зүгээр энэ шиг болчихсон биш. Энэ дотор ус ичээ. Тэгээд 83% нь одоо усаар дүүрсэн. Ингэж хэлж болох уу? Тэрнтэй адилхан болчих юм аа. Тэгэхээр энэ Ардина Мардин Арцнам хоёрт миний ч олон найз нар би олон сайхан улсууд байна тий. Тэгэхээр одоо болох хэрэгтэй. Би бол Ардинамын жирийн гişүүдэд, Арцнамын жирийн гişүүдэд би харж одоо байн талж байгаа. Энэ өрөөлөх хэвээр. Чонда та нарын одоо нөгөө зулгын эрэгтэл зүтгэж зүтгэж л энэ намууда ялуулдаг чинь Монголын нийгмийн одоо хойшин татдаг бүр одоо ийм болч хувирлаа. Тэм учраас сэрэчи энэ удаа сэрэх ухаарах ийм одоо түүхэн чухал үе болоод байна. Тэгээ трийг сэтэд цөмөлхөд эрч хүч хэрэгтэй. Нэг одоо популизм гэж хэлнэ үү? Юу гэж хэлнэ мэдэхгүй. Тэнд өөрөө түр асуусан ш тууштай тэмцэж байгаа. Ямар ус төрж байна гэхээр бацсандан байна. Энэ эрч хүч энэ тууштай байна. Ус төрч ийм зарчимтай байх хэрэгтэй. Энэ болох утгагүй байгаагийн төлөө янз янзаар оролдоод одоо ингээд тууштай тэмцэж байгаа. Тэр талаас нь би зарчимтай маш сайн ус төр. Зэрэг сайхан дарга энэ. Капитализмыг байгуулна, ард түмнээ бүгдээрээ баяж цагаа гэдгээр яваад байгаа шүү дээ. Бүгдийг баяжуулна гэж ингээд яваад байгаа. Тэгээд баяжсан чинь байхгүй. Ингээд зүтгээд байна. Ийм л байна. Тэгээд нэг гишүүний сарын цалин 1.6 сая гэсэн баха. 4 жилийн хугацаанд нийт авах цалингийн бодод үзэхлээр нэг 70 гаруй 76 сая төгрөг болоод байгаа юм. За энэ удаагийн сонгуульд нөгөө нэг нэр дэвшигч чинь гишүүн болохын тулд 200-аас 400 сая төгрөг байна уу те. Тэгж тогтоосон байна тий. А биш. 400-аас 700 явж байгаа. Сая төгрөг. Тэгээ өнгөрсөн сонгуулийнх яг 200 400 орчим байсан юм. 76 сая төгрөгийн цалин авахын төлөв яагаад гишүүн болох гэтал юм бэ? Яагаад тийм их хэмжээний 700 сая төгрөг зарцуулж ш 76 сая төгрөгийн 4 жилийн хугацаанд цалин авах гэдэг. Тэр очир дутагдaltaй. За яг уу ер нь мөнгөний сонгууль болдог нэг юм энэ мажоритар тогтолцооны одоо зовлоо юм л дээ. Тэгэхээр яг хөө цалин авъя гэж явж байгаа хүн ер нь бараг байхгүй. Их гоё өдөргөр хэлвэл одоо их сайхан хууль тогтооч те энэ улс орны хөгжилд одоо том бодлогын одоо юу гэдэг бодлого боловсруулж л одоо оролцох гээд байгаа гэж ингэж ойлгоо. За тэрэндээ одоо Бацангаас өөр хинээс үүд ингээд мөнгө төөрөл хандив цуглуулад за нэг юм хэмжээний юмар сонгуульд орох нэ гэж ингэж л одоо хоонда тайлбарлах гэдэг аахгүй. Тэгвэл тэр нь яагаад 50 сая хийж болдгоо юм бэ? Заавал 500 сая байгаад идэх юм бэ гэдэгт асуулт. Тэгэхээр энэ саяхан нэг энэ хадгалмжийн тухай харуу. Одоо их хурлын гишүүд манай дараг сайд нарын хадгаламж гээд хөрөнгө оруулалт гэдэг нь 10-20 тэрбум төгрөгийн хадгаламжтай байгаа шүү. Тэгэхээр эдгээр чинь зүгээр сэтгэгдэг арга нь мөнгөөр сэтгэдэг болж байна. Том мөнгөөр оо зангарахтай тийм мөнгөтэй оо капиталист нийгмийн шинж юм байлгүй. Мөнгөтэй бол хүчтэй, мөнгөтэй бол эрх мэдэлтэй, мөнгөтэй бол оо царайлаг тийм ямар гэдэг ухаантай, мөнгөтэй бол ухаантай харагддаг нэг ийм л жил ойлгодог шүү. Итали өнгөрсөн сонгуулиар цалингаараа сонгуульд игээ сонгуул болж ийлээ. Их сургуулийн хоёр ч одоо эрдэмтэн багш нилээ хэдэн одоо юуны судалгааны энтер усуд гарч байгаа. Цалингаараа болдгоо юм бил болгоё гэвэл манайх чинь өөрөө яг уу энэ бусад орныг харуул бас үнэхээр баян ор юм аа. Агуу үгдээд симэн үлдээсэн энэ агуу баян орны баялаг гэдэг чинь зүгээр тусгал нь бол нэг цөөн бүр эрх мэдэлтэн цөөн бүр гэр бүлд бол зүгээр л хэдэн 10 100 сая доллараар очиж байгаа байхгүй. Энийг жирийн хүмүүс одоо энэ үзэгчдэд ойлгуулах гэсээр ер нь ой тоонд орохгүй. Маш хэцүү. Яг тэгэхээр энэ лиценз гэдэг нэг юм биш. Энэ чинь зүгээр л одоо залуучууд барьцсан явж шээ. Ямар юм тий.
Аа нэг 20 сая доллар өрөх чи гэж 30 сая доллар. Хиний юу цараад байна? Тэ? Тэгээ саяхны тэр судалгааны байгууллагууд бас судлаачдын ярьж байгаа үгэл Монголын эдийн засгийн 35 орчим 36 орчим хувь нь далд эдийн засаг байна гэж. Бүтгдгөө. Татвар төлдөггүй харагддаггүй тэ? Энэ сангийн яамны тооцоо статистик дордгүй ийм одоо 30-40% нь гадуур байна гэсэн үг байхгүй. Тэр 40% гэдэг чинь манай GDP гэж одоо дотоодын нийт бүтээлтгүй нийт Монгол улсын одоо ордог орлого нь 10 тэрбум доллар байна. Заяа. Тэгвэл тэрний нэг тэрнтээс одоо 3-4 тэрбум доллар нь энэ цөөн одоо баячуудын кармайн ард өөр одоо офшор данс энэ тэндгүүл одоо байна гэдэг ийм л судалгаа гараад байгаа юм л да. Тэгээд тэр чинь бас бодит түвшний юм. Тэр чинь эргээд энэ одоо энэ сонгуул юмруул одоо нөлөөлж буцаж орж ирээд байна шүү дээ. Тэгээд тэрийг одоо мөнгө зарж зөвтгөх арга нь энэ сонгуулийн нөгөө нэг зарах зардал биш. Тэрийг өндөр тавьчихаар хүмүүс болохоор оо их өндөр тавьчих гэсэн тэгэл нөгөө мөнгөө зарж байгаа юм би гэж бодсон шүү. Гэтэл энэ 700 сая чинь юу ч биш. Одоо энэ хоёр том намын одоо том чүч юм бол 75 тэрбум 7 тэрбумаар нь гаргаж байгаа байхгүй юу? Ойж юу одоо энэ бүх нэг намаас гаргана гээд 3.6 тэрбум орчим төгрөг гарах юм байна гэж ийм тооцоо гаргаад байна шүү. Одоо тухайлбал манай эвсэл 3 тэрбум орчим төгрөгийн одоо зардал гаргаж оролцох юм байна л да. Тэгээ тэрийг хаанаас ч олох уу? Аа гэтэл тэр хэмжээний зардал чинь зүгээр нэг нэр дэвшгэж шийдчих жоохоо. Ийм л учраас. Тэгээ тэрийг хаанаас авах үгээр хаанаас орж исэн юм хүн яга сайд болчих уу гэдэг дээр л асуултын тэмдэг байх хэвээр. Мөрийн хөтөлбөр бас нэг юм байна л та. Учир зүггүй баах юм л мөрийн хөтөлбөр тусгагдсан байдаг. Мөрийн хөтөлбөр цомхон чамлтай байж болдог юм. Болно. Болно. Гэхдээ уг нь бол мөрийн хөтөлбөр юу гэдэг нь мөрийн хөтөлбөр чинь өөрөө маш шинжлэх ухаанч тийм судалгаа шиг улс ортой судалсан баримтч шүү дээ. Тэр талаас судалгааны институтүүд за нийгмийн зөвлөлтнүү салбар салбарынхан бол бас энийг харж байгаа. Яг боловсролтой мундаг одоо тухайн салбарын хүмүүс бол салбарынхаа ямыг ингэж ухаж хараад за манай салбар ингэх юм байна болж байна гэж байна шүү. Би мөрөө хөтөлбөрийг ерөөсө буруудахгүй. Энэ намуудын мөрөө хөтөлбөрүүд бол зөв хийх ёстой юм. Агцгүй хэрэгж энэ хоёр намын хувьд хэрэгждэг үү? Шалтгаан нь хэрэгжих боломжгүй байхгүй юу? Яагаад боломжгүй? Яа тэгэхээр энэ усууч энэ мөрөө хөтөлбөрийг хэрэгжүүлэх гэж орж байгаа биш. Дотоо нөгөө альбан тушаал булаацлаж хэдэн удаа засгийн газар орж яаж хэдэн удаа ажилтай болж хэдэн удаа эрх мэдэл төрж тэр энэ нийгмийн баялагаас хуваарлах уу хуваарлалтын эдийн засаг гэдэг юм байна. Өөрөөр цуглуулсан мөнгийг 200 мянган одоо дэмжигч 20 мянган хүмүүстэй одоо яаж хуваарлах уу гэдэг ийм мөр хөтлөх байхгүй. Ойлгоч юу? Тэгээ явцдаг учраас энийг хэрэгжүүлэх тал руу чинь анхаарч хандах юм юу байхгүй болчих жоо. Тийм цаг завч байхгүй, тийм сонирхолч байхгүй. А ялангуяа одоо том нөгөө цахилгаан станц мустанцгийн ярьлаа ш. Энэ үйлдвэрүүд чинь одоо 6-аас 8 жил болж иж бүтдэг байхгүй. За ойла жишээ бодъё. Одоо хөшигтийн үндийн нисэх үдлээ. Ардын намын арцын намын хуулингийнхэн мөрөө хөтөлбөртэй хөшигтийн үндэд одоо парк байна. Шинжлэх ухааны технологийн парк байгуулна. Тэ? А логистик төвүүдийг олон улсын логистик төвүүдийг бий болгоно гэдэг амлцсан байна. 12 оны ихтэйч байгаа, 16 оны мөрөө хөтөлбөртэйч байгаа. Одоо 20 оныхт нь ч гэсэн байж. Гэхдээ аль нь ч байхгүй. Гэтэл зүгээр хөшигтийн үндийн өнөөдөр ашиглалтанд ороогүй л явж байгаа хөө. 12 жил болж, 13 жил болж. Чамайг 2008 онд орхоч чинь энэ хөтөлбөрт энэ хөшигтийн үндийн нисэх бодол болно. Энэ том төсөл 12 жил болж байгаа. Уг нь бол энэ төсөл нэг 4 жилийн дотор хийчих болцоо. Тэгээ энэ хоёр ийм хоёр нам байгаа учраас энэ хоёр шин булаацлаад идэж уугаал тэгэл одоо зарим нь хулгайлаа те зурчуулаад
тэрийгээ авч японуудаар зээл болгож нэмүүлээл те ингэж авсараад энэ чинь 300 сая долллараар босхой байсан чинь 400 сая доллар босов 300 сая долларын манай нөхдүүд идэж угаад мөн тэгээд 3 4 жил барих байсан нисэх бодлоо 12 жил болоод өнөөдөр ашиглалтанд орсон. Тэгэхээр яг энэ шиг нөгөө нэг том зэс айлуулах үйлдвэрийн төч нь 6 8 жил болох учраас тийм юм бодох эдгээр тийм боломж байхгүй. Яагаад тэгэхээр энэ одоо зарах гэж байгаа энэ сонгууль зарах гэж байгаа мөнгө ороод яаж хурдан одоо олох вэ? Олохтой яаж одоо тухайн жилдээ олж авах вэ? Тэгвэл энэ ирэх жил нь ихэд энэ нөгөө цаана ажилгүй байгаа тэр 20,000 доторос чи их л удаж нэг 5,000 ажилтай болно ш. Тэгэнгүүт 5,000 их мэдлэлтэн цааталт нь хүлээгээд хоёрдугаар эйжент тоолоо хийднэ гэдэг одоо сууж идэхтэл асуудал байна. Тэгэхээр энэ бол ийм хөтөлбөрүүд бол энэ хэрэгжих Ардуино Марс ном 2-ын үед хэрэгжих ямарч бололцоог энийг би 40 аргаар одоо нотолж тайлбарлаж чадна. Ер нь ч олон жил ярьж байна. Би энийг 20 жил ярьж байгаа ш. Энэ үндсэн үеийн хүрээнд энэ одоо энэ засаглал улс төрийн намын тогтолцооны хүрээнд бүтэхгүй. Би 2004 онд Булган аймгаас төвчсөн. Одоо Булган аймгийн иргэд сонгогч намайг маш сайн мэднэ. Олон ярьдаг, ялангуяа хөгшүүд нь. Гэхдээ хүмүүс чинээр юм уу, зөв юм ярих юм уу? Тэр үе чи ингэж ярьж байхад бид нарт зарим ч одоо сайхан бурж яана гэж утсан байх. Бид нар арай л итгэхгүй байсан. Яг л юм байна да. Одоо тэгэл одоо л нэг тарих руу орж ирээд байна гэж 4-5 жилийн өмнөөс л ингэж яриад байдаг гэсэн. Гэхдээ нийгмийн өөрчлөлт чадахгүй. Хэн өөрчлөлт хийх? Нэгд нэггүй сонгогчд энийг өөрчлөх ёстой. Хоёрт нь энэ одоо дэвсэж байгаа намуу дэвслүүд уг нь бол сонгогчдод тусалж энэ нийгмийн өөрчлөлтөнд өөрсдөө зохион байгуулалтанд орох ёстой. Харамсалтай нь их л олон субъект ороод байгаа юм л сонголт. Энэ намуудын мөрийн хөтөлбөр ер нь хэдийн хугацаанд ер нь боловсруулагдаж сүүлийн шатанда бэлэн болд юм болом. Нэг Монгол хүний нэг цусны нэг муухай зам байдаг л да. Аливаа зүйлийг тулгаж хийчихээ нөгөөх нь ямар ч чанаргүй те. Нэг тиймэрхүү алдаа дутагдaltaй болдог. Тэгэхээр яг сонгуулийн сонгогдоо 4 жилийн хугацаанд боловсруулах юм уу эсвэл цагийн тулгаад жил 2-3 сарын хугацаанд энийг боловсруулж бэлэн болоод юм уу? За ян зинд ерэн зүгээр намууд бол тухайлбал манай нам бол 2008 оны сонгуульд орж исэн мөрийн хөтөлбөр өнөөдөр бүгд тэмэр байгаа. А цаг үеийн шаардлагаар одоо дижитал гэдэг юм уу те кибер энэ орчин үеийн жах юм орхос ус үндсэн зарчмууд бол яг л хэвэрэл байгаа хөө. Яг тэгэхээр бид нар хэрэгжээгүй бид нар төрөд очиогүй энэ улсуудад одоо эрхэрсэн төрийнхэнд нь одоо ингээд энэ энийг хэрэгжүүлэх чигээр хийгээд одоо тэрнтэй мантай ерөөсөө одоо нэг л хуваасан булаацалцсан л усуд байгаа юм чи юу тэрийг хэрэгжүүлэхдээ мантай болчихж байгаа байхгүй. Тэгэхээр яг энэ шиг одоо энэ жижиг гэж байгаа намууд за шинэ нам бол шинэ тутам байгуулагдсан. Шинэ нам бол сүүлийн 3 сар мөрийн хөтөлбөрөөр орон даяар бас юм нилээ судалсан байлаа. За бидний мөрийн хөтөлбөрүүд бол хуучин хэрэгжүүлсэн мөрийн хөтөлбөрүүд байгаа. Энэ бүгдийг хооронд нь уялдуулах гэж бид нар 40 гаруй эрдэмтнийг нэг за нэг сар орчим ажиллууллаа. Дээрээс нь улс төрийн намуудын одоо удирдлагууд бас энэ дээрээ сүүлийн 14 хоног бол яс сууж одоо зангидж үгсгийн зорцуулах ийм юм айс уялдуулах тал юм. Тэгээ уялдахаар эн чи бас одоо 4 нам дээрээс нь дэмжиж байгаа 10-ад нам байна тийм. Энэ бол ч өөр өөр ихе бодлогыг оруулах нэг зөв буруу юу тэргээ бие бинийгээ хүлэн зөвшөөрөх за зөвгээ зүтгэхэд байгааг энэ ойлгох тийм ээ. Яагаад энэ байх хэвчтэй? Яагаад ингэж хийх хэвчтэй гэдгийг энэ ч нөөрэө нөгөө бодлого зангиддаг нэг бодлоготой болох. Одоо бид нар чинь тэр нь шүү дээ. Энэ хід одоо хэр удаа явах вэ гэдэг нь ингээл сонирхол асуу. Тэгэхээр хүсэл зориг, мөрөөдөл, тэмүүлэл, бодлого, хөтөлбөр нэг болсон байна гэдэг чинь бид нар тэрнийхээ айнаас хамтдаа зүтгэл болж байгаа юм. Тэгэхээр ийм учраас энэ бол нилээ их ойртсон байна. А дээрэс нь ер нь мөрийн хөтөлбөр ярих явцад бид нар сүүлийн нэг жил хагас бол улс төрийн 20 хэдэн нам байнга уулзаж салбар салбарын асуудлаар байнга хэлцэж ярилцсан. Яаж одоо энэ зэлийн хөв буурах хэв? Мөнгөний бодлого яагаад Монгол банк ингээд олон улсын валютын санд төрүүлчихээд ингээд манайд дэлхийн хамгийн өндөр хүү байгаад ит юм бэ? Зэлийн хөв. Яагаад арилжааны банкнууд
хүүгээ буулгах чадахгүй байна. Шилтгаан өгсөн юм байна гэдэг. Ипотекийг яагаад одоо хөгжингөө орнуудын хэшиг одоо 1-2% авчирч болдох юм бэ? Энэ бүгдийг хэрхэн яаж шийдэх вэ гэдэг зөндөө ярьсан. Үйлдвэржилтийг хэрхэн яаж хийх вэ? Бүгднэр цамын үйлдвэржилтийн бодлого ямар бодлого вэ? Үндэсний арчсан намын ямар вэ? Энэ хоёр юугаараа ялгаатай өгөөд юунаасаа болоод зөрөлдөд хэрэгжүүлэх механизм болж ийнү? Энэ учраас ингэж удаан ярьсан учраас ерөнхийдөө энэ гişэд нилэн тийм ер нь бол одоо нэг чиг рүү харцсан гэж ингэж ойлгож байна. Намууд 2020 оны сонгуулиар за ялалт байгуулад баярын хундгаа тулгаж амжаагүй байтал ихэх хэмжээний том хэмжээний үр зээл бондуудын асуудал яригдчих эхэлэн тийм ээ. Тэгэхээр энэ зүйлд бэлтгэлтэй байгаа юу? Авилгач хэлж хахуулч нартайгаа хөөцөлдчихэд л за нөгөө нэг үр зээлээ төлөх хугацаанд болчихно. Тэгэхээр энэ зүйл бэлтгэлтэй байгаа. Энэ зүйлд ер нь бэлтгэлтэй хэдэн улс төрийн өчн байна гэж харуул их зүйл юм шиг байна. Бэлтгэлтэй. За би энгийнээр хэлэхэд одоо Ардино Марцино хоёрын тэр олон одоо гишүүний тухай ярьсан шүү дээ. Фракц фракцаараа баахан тойрог булацж авчаад яаж засга байгуулах вэ? Дотроо ороод томилгоо мөмлөгөөс эхлээл ингээд сар жилийн бүөн тэмцэл болдоггүй. Одоо юу гэдэг нь нийгмийн даатгалын газрын дарганы болгоё. Тэрэн дээр 10 хүн хүсэлтээ өгчээл ингээд бөө юм бол. За яа. Тэгвэл бид нар ялгаатай гараад хэрэгжүүлэх ихний 5 хууль маш тодорхой. Гараад хаана хин хин томилгох вэ? Сарын дотор хийгдээд маш өгөн хугацаанд 1-2 сарын дотор хийгдэх нь засаг маш ойлгомжтой ажилдсан. Дээрээс нь бид нар нөгөө шилдэг зуут гэж ярьсан шүү дээ. Шилдэг зуут, шилдэг мянгатын тухай ярьсан учраас за боловсролын салбарт ямар хүн усуд байна? Эрүүл мэндийн салбарт ямар усуд байх хэв? Гараад энэ мөрөн хөтөлбөрийг хэрхэн яаж хэрэгжүүлэх та нар талаар та нар одооноос одоо зохион байгуулалтанд орж бод хэрэгжүүл бэлд алхамуудыг яг юу юу вэ? Одоо дотоодын улс орн аль байгууллагад яаж ажиллах вэ? Элчин төлөөлөгчийн гадруудтай яах вэ? Донор орнууд олон улсын байгууллагуудтай хэрхэн яаж ажиллах вэ? Энэ бүх ажлууд үндсэндээ бол өргөдөж байна. Өргөдөж байна. Тийм учраас бид нар ямар нэг байдлаар одоо амжилттай оролцоод ялалт байгуулах. За эсвэл одоо юу гэдэг төрийн бодлогод нөлөөлөх үс хэмжээнд ийм оролцох болсон тохиолдолд өөрсдийнхөө бодлогыг хэрхэн яаж хэрэгжүүлэх вэ гэдэг бол маш ойлгомжтой байгаа. Нацалдах, булаацлах юм уугаар одоо нөгөө би бодлогын ам ярээд биш. Бодлогын эвсэл гэдэг бол одоо цөөхөн чадварлаг хүнээр маш хурдтай зохион байгуулалтанд орох ийм боломж чадвар байна л гэж хэлж байна. Олон болж чадахгүй мэдээж юм аяж чадахгүй. А тэгвэл чадахгүй тэгвэл одоо энэ бодлого гуйгаал эсвэл шахаал ингээл одоо энээс энэний хэрэгжүүлгээл ингээл явна шүү дээ. Тийм. Ер нь улс төрийн намууд олон жил болсноор одоо их их бахархдаг тийм ээ. Хөрсөг нэрийг сайн мундаг гэж ярьдаг. Тэгэхээр энэ улс төрийн яг намуудын рейтинг одоо энэ намуудын сайн мууг нь юугээр нь дүгнэх хэрэгтэй байт юм бэ? За энэ үнэлгээ юу шилжих юм бэ одоо? Улс орны хөгжилд одоо юу авчирсан юм бэ гэдгээр л илүү түүхэн хэлэгдэх баг. За мэдээж улс төрийн тогтолцооноос хамаатай бас зүйл байна. Жишээ коммунист орнд гээд Солонгосын хөдөлмөрийн нам, Хойд Солонгосын тийм бүгд нэгтгэж татар дулсын коммунист нам ч гэдэг юм. Энэ улс орноо ингэж одоо хөгжингөө бадрангөө хөгжүүлж ийн гэдгээрээ түүхээрээ бахарх хэрэгтэй. А манай тэгвэл энэ олон намууд юугаар бахарх вэ? Ардын нам бол бид одоо энэ тусгаар тогтлыг явчихсан гэдгээр бахархчулж. А хөгжил дэвшилт авчирсан гэдэг дээр бол энэ намуудад одоо хэлэх үг байхгүй байхгүй. Яагаад 6 сонгуул дамжиж амарсан юм чинь хэрэгжээг вэ? Тэгвэл энэ ямар үдэн байх вэ? Тэгэд энэ талар би өөр нэлээ олоо одоо улс төрийн болоод эдийн засгийн энэ их сургууль, үндэсний их сургууль, сургуулиудын эдийн засгийнхантай тий? За бусад салбарынхантай энэ байгаль орчны эдийн засгийн нийгмийн салбарынхантай ер нь энэ мөрийн хөтөлбөрүүдийг анализ хийгээд ер нь биелэлт ер нь тухай тухайн жилд яг хөндлөнгөөс харахад ямар үлгээтэл. Өнөөдөр Ардын нам 83 гэж шүү дээ. Тэгэхээр бид нар хөндлөнгөөс дүгнэх юм бол энэ 43% байх юм. Хэд вэ? Тэгээд алийг ямар үнэлгээр үнэлэх? Тэ? Яг ижил параметрээр үнэлж бас болохгүй шүү дээ. Зарим амин чухал нь юу вэ? Жишээ нь 21100 гэдэг Ардын нам
амарсан тэр 21 үлдвэр хаав. Тэ? Арсан намынха 100,000 үлдвэр барьна гэдээ амлаж ирсэн байдаг хгүй. 100,000 үлдвэр шүү дээ. Байж болох уу? Хаав энэ тэр үлдвэр. Тэгэхээр энэ энүүгээр л үнэлэх ёстой гэж бодож. Энэ улс орон оюун санааны хувь тэрхэн яаж хөгжиждэв гэсэн. Одоо залуучуудын юугийн соёл урлаг хэрхэн яаж өссөн? Тэр спорт комплекс хятадын засгийн газрын нэг тусламжаар өгсөн энэ спорт комплексээс өөр юу байх? Байна уу? Байхгүй. Оросуудын барьжгаад хайцсан нэг спортын зөвлөлтөөр барьжсэнийг нэг хувийнхэн одоо юби палас гэдэг нэг юм хийцсэн байна. Эннээс өөр одоо багтаамчтай энэ залуучуудын сайхан лингэний томоохон шоу хийж хуу амтлагаа авчираа гадаа дотоодынх нь талын дүүргэж их тийм сайхан төвүүд байна уу? Байхгүй шээ. Аа бүх хөтлбөрүүд байж. Дүүрэг болгонд соёл спорт урлагийн цогцлбруудыг барьна. Бассейнтэй те одоо мөсөн гулгуурын талбайтай ийм одоо битүү сайхан цогцлбруудыг барьна гэл ингээл хөтлбөрүүд байж. Энэ буруу биш зөв хийх ёстой. Аа хэвчихүү Ардын нам, Арцсан нам хоёрын энэ тогтолцоо механизмээр бүтэхгүй чадвар байхгүй. Ямар ч боломж байхгүй. Тэрийг бол харин одоо маш сайн ойлгох хэрэгтэй. Тийм учраас энэ нийгмийн шинжилд энэ бусад намууд бас хамтарч ажиллах ёстой л гэж нэг бодож байна. Таны хувьд бол туршлагатай улс төрч олон жил ч улс төрд ер нь байна. Тэ? Өөрөө үзэл бодлогч гэсэн ард түмэнд хэлж ярьж иржээс удаатай. Тэгэхээр таны хувьд 14 давхар 15 давхар руу яагаад зөвхөн юугаар шатаар гарах гэдэг юм бэ? Өмнөх он жилүүдэд левтер дэш нэ гарч болов уу? За асуултыг бол их амархан асуулт. Би дөрөв ярианда хэлжсэн. Миний олон сайхан найзууд энэ ардын нам алчсан намд байна. Айлал нам намайг намайг хүрээд ирэхийл гэдэг. Эртнэгтэй гайг, хүрсөхтэй гайг. Одоо барьж одоо гэрүүлэрээ ч хоёр. Зандан шатар битээр оюутан цагийн найз. Чиний жил хамт идэж ууж наргиж одоо нэг үед явсан юм уус. Банкны системд хамт ажиллажээс ялгаагүй. Агчгүй би энэ систем буруу гэдэг тэртээ 90-ийд онд ойлгоцсон юм баггүй. Тэр чимэд өгшийнхаа удирдлагын байхдаа энэ үндсэн хуулийн систем улс төрийн намын тогтолцоо энэ буруу явчлаа. Энийг өөрчлөйгээд зарчим дээр гэдэг юм уу? Зарчимдаа баригдаад ингээд гадны явдаг гэж болно. А нөгөөтөөр би энэ хоёр ишин энэ хоёр намыг одоо хулгайн тээвэр хийдэг юм нам болчлоо гэдэг яриад байгаа. Тэр нь юу юм бэ гэхээр энэ нам биш үү? Зарчимгүй. Одоо ямар нэг аргаар яхан мөнгө олцсон дурын хүнийг их хурлын ордонд хүрж өгдөг юм юу болчиход шүү. Шидэт мал. Шидэт машин болчиход аахгүй. Тэ? Машин болчиход шүү. Уханда юуки шинэ олон машинууд одоо ингээ хил гайл дээр яраалц зогссон байдаг аахгүй. Тэнгүүд ингээ сайхан сүнгнэл хажуугаар нэг өөр юугаар авчи урд талд нь гаргаад оруулсан. Мөнгө төлчих. Мөнгө. Амрах. А би юу мөнгө төлөгчгүйгээр энэ хоёр намд бас юу гэдэг амжилттай ингээд яваадах бүрэн болсон. А яагаад тэр зарчим гэдэг юм хэрэг энэ улс төрийн тогтцоод энэ олон ургуулч үзэл энэ олон намын тогтцоог манайх буруу хийгээ явцсан юм аа. Коммунист бүтцтэй ийм намуудыг бүтээгээд Монгол даяар улс төрийн байгууллагууд байгуулад байна. Энэ чинь буруу гэдэг. За энэ дээр би зарчим үнэн байна гэдэг юм шүү дээ. Манай одоо нам байсан улсууд хүртэл яг ийм байр суурьтай. Тэгээ би энийг нотлох юм нь үндэсний арчсан нам анх байгуулагдаад бид нар гишүүнчлийн хойноос хөөцөлдөхгүй бодлогын нам болно гэсэн. Тэгсэн. Бас өөрөөр хэлбэл намаараа бүр бас зодис болж байгаа. Өнөөдөр зарим улсууд тэгд. Танай нам хэдэн гишүүнтэй, танай нам юу байдгийг. А манай намын бодлого ардын нам арчсан нам хоёрын бодлоос хамаагүй том бодлоготой байхгүй. Том бодлоготой. Хамаагүй зэгцтэй. Үндэснийг одоо хөгжүүлж чадах бодлого байна. Дээрэс нь эдийн засгийн бодлого, нийгмийн салбарын бодлогууд нь үнэхээр одоо илүү байгаа хэрэг. Тим шишээс өнөөдөр бүх намууд л тэрийг хуулаад яваад байгаа хэрэг. Өчигдөр бас телевизээр одоо манай танай бодлогыг авсан гэж ярьж ил.
бид нарын одоо 2008 онд орсон сонгуулийн хөтөлбөрийг та нар үзээрэй. Яг энэ орон сууцчлах бодлоо хэрхэн яаж хийх вэ? Ажил хүн ардаа яаж цалинжуулж болох вэ? Гэхдээ энийг хэрэгжүүлэх механизмтэй хэрэгжүүлэх аргатай нь ингээд бичсэн байгаа байхгүй. Тийм учраас хөтөлбөрүүдийг авчгаа. Гэхдээ тэрийг яаж хэрэгжүүлэх хэрэгээр энэ хоёр нам чадахгүй байхгүй. Тэгэхээр энэ дөр яаж юм хэрэг одоо бол ардын нам орсон нам хоёр бол мөнгөтэй. За одоо янз янзын усуудын санаа баталтай усуудын ер нь мөнгөтэй хүн биш нь. Ямар нэг яргаар мөнгөчсөн хүн өөрийгөө юм уу эсвэл үр хүүхдээ одоо төрийн толгойд гаргах юм бол хамгийн амархан арга нь энэ хулгайн тээврийн жиг хоёр намд мөнгөний төлөөл тэгэл гарахч. Одоо баахан нөгөө нэг хүн тайз нарын сонсогдоод байгаа. Тэр чинь гарцаагүй ерөөсөн цаашид ийм бол. Чухамдаа энэ нь өөрөө одоо Монголын гамшиг болж байгаа хгүй. Бүр амьдрал мэдхгүй. Цагаан гартаа юмыг зөвхөн мөнгөөр үнэлдэг. Тэгэл одоо гадаа дотоод нэг гой гой сургууль төгссөн. Тэгээд юм болгоныг айгүй өндөр стандарт шигээр авч үзтэг. Дотоод юм болгон муухай. Үндсэндээ бол сайхан залуучууд би сайхан залуучууд. Гэхдээ их хөнгөн мөнгөн ингэж амьдэрсэн залуучууд хүн ёс суртахуунаа хэрэг гээдсэн байвал боловсралтай хулгайч болдог байхгүй. Тэр нь өөрөө их аюул. Тэгэхээр ямар учраас энэ юм чинд энэ хоёр нам хийгээд байгаа тал асуудал ба ш. Ямар учраас соднам гэдэг хүнийг мөн үү? Соднам гэдэг хүнийг сангийн яамд одоо туслах ажилтнаар ажилуулаад сургаал, дахид давтан сураад мэрэгчлэн болгоод, ахлах мэрэгчлэн болгоод, хэлцээний дарга болгоод, газрын орлогч дарга болгоод, газрын дарга болгоод тийм ингэж явуулсараа сайд болсороод 30 жилийн дараа ерөнхий сайд болчихсон. А гэтэл манайд яаж вэ? Одоо зөргөлтгээд Монгол Ардын Хувьсгал Ардын намын эрчим хүчний сайд байсан. Зүгээр гадаад хоёр сургууль төгсөөд ирсэн орчуулагч. Нөгөө ахын алтсан шээ. Бадраа гээд ахсны зайл. Одоо үний нэр дөрцөш юм. Ясын үйлчлүүлэл яах вэ? Гэхдээ Ардын нам доторх энэ мөнгө хөрөнгөний одоо нэмдэр сайд бол энийг хэлэх ёстой. Бүгдийг нь мэдчихэж байгаа юм. Тэр хадгалын зөвлөлийн хоршоо гэж олон тэрбум төгрөг цуглуулад энийг энэ намын бүдлээ янз бүрийн юм зөрүүлээд энэ бүх нэгтгнээсээ нэгтгэндээ болоод зүгээр сургууль төгсөн хүүхдгийг явж сайд болгоод тавьчих. Сайд бол Монгол улсын сайд. Яаж хийж чадах юм те тэрний гамшиг нь өнөөдөр бид нар энэ ойдлогоон гэрээгээл ингэ сууж байгаа. Зүгээр л орчуулагч нар байна. Тийм учраас гадаад сургууль төгссөн байж болно. Хүмүүжлийн хувьд яс суртахууны хувьд Монгол хүн болоогүй төрөл зүгээр л гадны орчуулагч л байна гэсэн. Тийм үнэн чинь Монголын хөрсөн дээр цэцэг тарина гэж бодлоо л да. Соёлгүй юм чинь. Тэгээ хамгийн гамшиг нь машины хүн болгон айгүй амархан барьчихдаг байхгүй. Гэхдээ хүүхдэл бол хүүхэд, залуу бол залуу байдаг учраас аваар ослол маш их гаргадаг. Тэгээ чинь нөгөө гарт орно гэдэг шиг туршлах гэдэг бол өөрөө энэ Монгол төр ер нь төр улсад бол туршлах гэдэг шиг чухал юм байхгүй. За. За тэгэхээр цангийн тэрслэл нэвтрүүлэг бас нэвтрүүлгийн цаг дуусах тийш амжж байна. Тэгэхээр ямар ч байсан би нэвтрүүлэгт оролцож байгаа зочидтой бол сүүлийн минутыг хүлдээдэг тийм. Би бол олон асуулт өөрийнхөө сонирхсан асуултуудыг бол асуулаа. Тэгэхээр танд сүүлийн 1 минутыг хүлдэж байна. За яг намууд мөрөө хэлбэрүүдээ одоо аудит ерөнхий газар өгөөд тэгээд ямар нэг байдлаар ингээд төвшөөрөл юм авах бах. Тэгвэл Ардын нам орсон нам 2 мөрөө хэлбэр сайхан мөрөн байдал бичсэн байх гэж найдаж байна. Гэхдээ хэрэгжихгүй гэдгийг би мэдэж байна. Энийг би нэг сонгуул хэлээгүй би өөрөөсөө оролцсон 4 сонгуула ингэж хэлж ирсэн. Тийм учраас энийг би 40 зар баталж чаднаа гэж хэлээд байгаа юм тийм. Тэгэхээр нийгмийн шинжлэлийн төлөө Ардын нам орцсон нам 2-ыг бодлогын нам болгож өөрсдийн төлөө. Энэ массын сүлжээ биш үү? Энэ бол зүгээр нөгөө санхүүгийн пирамид гэдэг шиг мөнгө тараадаг сүлжээ. Орхилимийн сүлжээ гэж би нэрлэв. Энэ зүгээр энэ хар массын гэдэг юм уу халамжийн сүлжээ энэ юм аа насан салах хэвээр. Тэгэхээр энэ удаагийн сонгуул бол
Ардын нам атсан нам хоёрын жирийн гişүүдийн ухаарлын сонгол юм. Энэ хүмүүс өөр ухаарч чадвал энэ хүмүүсийн хойч ирээдүй хүүхэд жуухт нь одоо шинэ нийгэмд өрсөлдсөн нийгэм, төрсөн нийгэмд амьдрна. А энэ хүмүүс ухаарч чадахгүй бол өнгөрсөн 30 жилээс өшөөд ордно. Дотоодын нийт төгтөгдөн 30 тэрбум доллар бол Монголын өөр 100 тэрбум доллар болсон байна. Энийг эдийн засгийнхаа хөвдчгээд нийгэм судлаачныхаа хөвдчгсээ одоо мэдчихэгээ баттай хэлж байна. Энийг хариуцнаа. Ингээд шин цагийг авчрын шин одоо өөрчлөлтийн шин хандлагыг шин дэг журмыг бий болгоё гэх юм бол монголчууд өөрсдөөсөө эхлэх хэрэгтэй. Өөрсдөөсөө эхэлж өөрчлөгдөж шинжлэх хэрэгтэй гэж байна. Энэ жил хэлье дээ. За баярлалаа. За тэгэхээр өнөөдрийн дугаарт за Монгол үндэсний арлсан намын дарга цогтгэрл оролцлоо. Тэгэхээр та бүхэнд бас эргэлзээтэй олон асуудлуудыг бас тайлсан баха гэж бодож байна. Нэвтрүүлэгт хамт хэсэг үзэгч та бүхэндээ баярлалаа. Баяртай байна.